Цар тахалд игдсэн хүнд цаг үед улсын хэмжээнд хэд хэдэн чухал арга хэмжээ тохиож байгаагийн нэг нь эсэлтийн ерөнхий шалгалт. За 7-р сарын эхэнд эхлэх шалгалтад нийтдээ 40 мянган гаруй хүүхэд хамрагдах тооцоо байгаа юм а. За тэгвэл боловсрал шинжлэх ухааны сайд Л.Энх Амгалан нэгч хүүхдийг үлдээлгүй шалгалтад оруулна гэдгийг онцоллоо. За халдварт өртөж эмнэлэгт хэвтсэн хүүхдүүдийг хүртэл шалгалтад оруулахаар бэлтгэл хангагдсан гэдгийг хэллээ. Сүүлийн үед 18-аас доош насны хүүхдүүд цар тахлын халдварт өртөх эрсдэл ихсэж байгаа. За гэтэл 2-7 хоног хүрэхгүй хугацааны дараа эсэлтийн ерөнхий шалгалт эхлэх гэж байна. Тэгвэл салбарын сайд энэ тал дээр мэдээлэл өглөө. Эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн 40,420 хүүхдийг нэгийг нь шалгалтнаас гадуур үлдээхгүйг салбарын сайд хариуцлагатаагаар мэдээллээ. Улсын хэмжээнд 48 шалгалт авах байр бэлдсэн байна. Тэгэхээр энэ 48 төв дээр бол бид нар 3 төрлийн анги бэлдсэн байна. Одоо яг одоо халдваргүй хүүхдүүд өх шалгалт өгөх болцоотой анги. Нэг ангид нь одоо 15-аас дээш хүүхд итрэхгүй гэсэн үг шүү дээ, тийм ээ. За 2 дугаар анги нь 2-т нь болоо сิจг тэр тухайн өдөр хурж ирээд нөгөө халуунаа хэмжээд ингээс сิจгтэй байх юм бол сิจгтэй хүүхдэд оруулж шалгалт өгөх анги. За 3 дугаарт нь бол яг одоо эмнэлэгт хэвтэж байгаа гэдэг юм уу, өнөөдөр өвчлөсөн байгаа хүүхдүүдийг бид нэ зохион байгуулахаар бас одоо ажиллаж байна. Тэгээ тэр хүүхдүүдийг авчраад одоо энэ төвдөр нь авчир шалгалт өгөх гэдэг юм. 3 төрлийн танхим бэлдсэн байж байгаа. Өөр бас бидний хувьд бэлдэж байна. Амжихнуу, амжихгүй гэдэг бас эрэх 7 хоногт бид нар хариуцлагатайгаар мэдэгдэх гэж бодож байгаа. Энэ нь бол Солонгос улсад одоо авч хэрэгжүүлж байгаа яг нөгөө сิจгтэй тохиолдолтой байгаа. Эсвэл одоо яг гэртээ эмчилж байгаа, эсвэл эмнэлэгтээр эмчилж байгаа хүүхдийг өөрт нь iPad аваач өгөөд тэгээд одоо програмын хяналтын мониторингийн камерын тусламжтайгаар тэр хүүхэд тухайн одоо эмчилж байгаа газраа эсвэл ерөнхий шалгалтыг өгчих ийм боломж нь технологийн хувьд бас юм шиг боломжууд гараад ирсэн байна. Тэр энийг бид нэг 7 хоног туршиж байна. Хэрэг улс орон даяар хөл хорио тогтоовол эсэлтийн ерөнхий шалгалтыг хойшлуулахаас өөр аргагүй гэдгийг салбарын сайд мэдэгдлээ. Мөн нөхцөл байдал хүндрэхгүй бол 9-р сарын 1-ээс танхимын хичээлийг эхлүүлнэ гэлээ. Боловсролын салбарт тулгамдсан хамгийн том асуудал хичээлийн хоцрогдол болоод байгаа. Хичээлийн хоцрогдлыг ойрын 3 жилд арилгах зорилт тавин ажиллаж байгаа гэлээ. Хэрэг хоцрогдлыг арилгахгүй бол 2 жилийн хичээлийн ойлголтгүй бүтэн нэг үе гарт эрсдэлтэйг салбарын сайд хэлж байна. Мөн тэрээр боловсролын салбарт хийхээр төлөвлөсөн 3 томоохон ажлаа танилцууллаа. 1-р хичээлийн хоцрогдлын асуудал байна. За 2-р үдийн цаг, үдийн хоол болох асуудал. Энэ бол маш чухал. Одоо 1-ээс 5-р ангийн хүүхдүүдэд бид нар энэ намар үдийн хоол өгч, үдийн цай биш үдийн хоол өгч. Тийм учраас энэ шаардлагатай байгаа хөрөнгө оруулалтууд нийт 23 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа. Энийг одоо бид нар бас улсын хурал дээр, засгийн газар дээр шийдвэрлэж байгаа гэж байна. За тэгээд 22 оноос 5-аас 9-р анги, 23 оноос 9-аас 12-р анги үдийн цай үдийн хоол болно. За энэ дээр жил бүхэн бол 200 орчим тэрбум төгрөгийн сангуужид шаардлагатай юм байна. За 3-р асуудал бол нөгөө модон жирлэнтэй одоо 800 гаруй сургууль цэцэрлэг дотор байгаад байна. Энийг энэ жил бид нар одоо Эрдэнтийн үйлдвэрийн нийгмийн одоо хариуцлагын хүрээнд сангуужуулж байгаа. Эхэлсэн үйл ажил. Энэ жил бид нар 50% нь 50% нь 50% нь одоо 820 орчим сургууль цэцэрлэг дотор байрны 410 одоо сургууль цэцэрлэг дотор байрыг бид нар яг орчин үеийн шаардлага хангасан одоо ариун цэврийн байгууллага дотор тийм сургуулийнхаа дотор цэцэрлэгийнхаа дотор дотор байдлынхаа дотор нэг бас энэ томоохон ажил. Ийм 3 том ажлууд одоо боломжтой харагдаж байна. Боловсролд зарцуулсан $1 $12 болон иргэн ирдэг гэдэг. Тиймээс энх амгалан сайд өнгөл байвал боловсролын салбарт зарцуулах хэрэгтэй хэллээ. За цар тахлын хуультай холбоотойгоор өмчийн хэлбэр харгалзахгүйгээр сургуулиудыг төлбөрийн дарамт учруулахгүй байх тухай журмыг боловсролын яамнаас баталсан. Тиймээс цахимаар хичээлсэн үеийн төлбөрийг ирэх намрын төлбөрт суутгах зэрэг асуудлыг шийдэхээр хилэлцэж мэдэгдлээ.